Сэлэзэн 15 цагийн мэдээ таамт байна. Манай улсын нийт хүн амын 45% амьдарч байгаа нийслэлийн гэр орооллын агаарын бохирдлыг бууруулах хуулийн төсөл боловсруулагдаад байна. Дэлхийн улс орнуудад хамгийн түгээмэл ашиглагддаг зорилттой татварын хэлбэрийг уул уурхай дээр ашиглаад татвараас орж ирсэн тэр мөнгийг нь гэр хорооллын дэд бүтцийг нь сайжруулах боломжтой юм байна. Манай улс одоогоор дэлхийд хамгийн бага татвартай улс орноор зүй ёсоор нэрлэгддэг. Татварын хэмжээг нэмсэн ч одоо хамгийн бага татвартай орны тоонд байсаар л байна. Их хурлын гишүүд гэр хорооллоос үүдэлтэй агаарын бохирдлыг бууруулах хуулийн төслийг боловсруулж засгийн газар төхөд бэлэн болжээ. Сонгуул төхөж байгаа энэ өдрүүдэд их хурлын гишүүд хуулийн төсөл боловсруулаад байгаа нь олон хүний эргэлзээг төрүүлж байгаа нь мэдээж. Харин их хурлын хэсэг гишүүдийн тухайд одоогоос 4 сарын өмнө хуулийн төслийн ажилдаа орж, хотын мэрэгжилтнүүдийн судалгааны ажлаас үүдэж хуулийн төсөл яг сонгуультаа зэрэгцээд байна. Их хурлын гишүүд сонгуулийн өмнө хуулийн төсөл боловсруулж байгаа гэдээ улс төрийн өдөр хараад байвал улс төржөө тусна. Харин энэ удаад тэд ямар хуулийн төсөл боловсруулахыг товчлоод үргэв. Гадагшаа хамгийн амдар гаргаж байгаа нүүрснээс татвар аваад түүнийгээ хүндрэлтэй асуудлаа шийдэе гэж шийднэ гэж байна. Японд анх 1953 онд зорилттой татвар гэж гаргаж байсан. Тэд одоо ч үүнийгээ мөрдөж татвараар хоригдлогдсон мөнгөө хүндрэлтэй асуудлаа шийдэхэд зарцуулж байна. Өнөөдөр бид нүүрсээ асар хямдар гаргаж байна. Дэлхийд зөвхөн Монгол улс чанартай нүүрсээ 50-60 долларыг гаргаж байгаа. Үнгүй шахам гаргаж байгаа нүүрсэндээ татвар ногдуулаад авдаг болчихвол жилд төсөвт 488 тэрэм төгрөг хуримтлана. Үнийг гэр хорооллын дэд бүтцэд 100% зарцуулаад эхэлбэл агаар хөрсний бохирдол буурна гэж тэд тооцоолж байгаа юм байна. Улаанбаатар хотын нийслэлийн гэр хорооллыг дэд бүтцүүлэхэд ойролцоогоор 1.8 их найд төгрөг хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол нүүрсний экспорт чинь жилээс жилд өсөж байгаа шүү дээ. 20-30% өсөж байгаа. Эдийн засгийн өсөлт чинь яг энэ үнэтэйгээ холбоотой байна. Тийм учраас ер нь 2-3 жил, 3-4 жилийн хугацаанд бол энэ асуудлыг шийдэх. Тэгээ ер нь бол төрийн өөрөг бол нөсөөл иргэдэд аялахтай амьдрах энэ нөхцөл боломжийг бүрдүүлэх ийм шаардлагатай ийм зүйл юм аа гэдэг. Тэгээ ерөөсө 3 хувь, нэг нь татварын ерөнхий хувьд зорилттой татвар гэж нэг төрлийн татврыг нэг тулгумцаар харах хэмжээнд зарцуулах асуудлыг хэлнэ. Аа нөгөөх нь бол нүүрсний экспортын татвартай болно. Аа гуравт нь бол гэр оолыг дэдэвчүүлэх санхүүгийн арга хэмжээний тухай гэдэг ийм 3 хувьтай гэж болж байгаа маа. Хуулийн төсөл тусгаснаар татварын хэмжээг 7% гэж заажээ. Бид нүүрснээс 7% татвар авсан ч одоо дэлхийд дээр байгаа хамгийн хямд татвартай улс хэвээр байна. Учир нь дэлхийд дээр бусад улс орнуудын татварын хэмжээ 25, зарим улсууд бүр 70% татвар авч байгаа маа. Азад төдийгүй дэлхийд хамгийн бага татвартай манай улс нүүрсээ мөнгө олох боломж нээлттэй байсаар байна. Эдгээр бол маш богино хугацаанд асар өндөр одоо хэмжээгээр зөөж дуусгах юм одоо бод толомж бол харагдаж байгаа. Одоо бараг оолч шиг тийм. Гэтэл энэ одоо асар их баялагийг бид нар үр дүнтэй нэмэн үртэл шингэсэн ийм байдлаар экспортод гаргаж одоо олох орлогоо нэмэгдүүлэх тал дээр өнөөгийн төр анхаарах цаг болсон. Тэр утгаараа нэгдүгээр тийм одоо татврыг бол нэгдүгээр бий болгож байгаа. Энэ ялгамжтай татвар ногдуулж байгаа. Түүгээр гарах юм бол түрүүн байг шилсэн 6-7%. За хагас уцруулаа гаргах юм бол $4-5. А бүрэн босруулаа гаргах юм бол 2-3% одоо татвар ногдуулахаар ингэж одоо бид төсөлдөө тусгаж байгаа маа. Улаанбаатар хотын гэр хорооллыг дэд бүтцүүлэхэд 1.8 их найд төгрөг шаардлагатай. Энэ мөнгийг хамгийн ихдээ 4 жилийн дотор хоригдлуулж болно. Хинт дарамт боллгүйгээр бид асуудлаа шийдэж болох юм байна. Харин энэ хуулийн төслийг засгийн газар яаж хүлээж авах нь тодорхойгүй гомаа. Өмнө нь энэ хуулийн төслийн асуудал яригдж байсан, тэр үед засаг дуугараагүй маа.